дотор биелүүл хэрэгтэй гэж гишүүд үзэж байгаа юм байна. А Монгол улсын ерөнхий сайд сайхан билгийг Дубайд айлчлах явцад Монголын тал хөрөнгө оруулагч талдаа оюу толгоон 2 дугаар шатны санхүүжилт бүтээн байгуулалтын төлөвлөгөөний баримт бичигт гарын үсэг зурсан. Тухайн гэрээн 57 заалттай. Үүнээс 30 заалтыг нь хэрэгжүүлэх боломжтой, 27 заалтыг нь дахин нарийвчлан авч үзэх шаардлагатай. Харин 5 заалтыг нь хүлээн зөвшөөрөх боломжгүй. Хэрэгжүүлсэн нөхцөлд оюу толгоо төслөөс Монголын талд ногдох үр ашгийг бууруулах сөрөг нөлөөтэй заалтууд болсон гэсэн тайлбарыг шударга ёс эвслийн бүлгийн гишүүд өгч байна. Монгол улсын хууль тогтоомжийг ноцтойгоор зөрчсөн Монголын талын эрх шгийг эдийн засаг санхүүгийн хувьд илт тохироосон оюу толгой төслөөс Монголын талын хүртэх өгөөжийг эрс бууруулсан үр дагавартай 4-3-ийн А, Б, 4-4, 4-5-ийн А болон 5-6 дугаар зүйл заалтыг хүлээн зөвшөөрөх боломжгүй гэж үзэж нэн даруй хүчингү болох шаардлагатай байна. Зөвхөн энэ 5 заалтын эдийн засаг санхүүгийн хохирлыг урьдчилсан байдлаар тооцож үзэхэд Монголын талын эзэмшиж буй 34% ноотх хэмжээгээр 1 трум Америк долларын алдагдлыг хүлээхээр байна. За оюу толгоон хил уурхаатай холбоотой сөрөг дүгнэлт үл ойлголцол талуудын хооронд байхгүй гэсэн заалтыгч 2 дугаар шатны ажлын төлөвлөгөөний баримт бичигт тусгасан байна. Ийм дүгнэлт хийж болохгүй гэж улсын хурлах Монгол Ардын Хувьсгалт нам Монгол үндэсний арлсан намын шударга ус эвслийн бүлгийн гишүүд мэдгдлээ. Бас сангийн яам оюу толгоо компани сүүлийн 4-5 жилийн санхүүгийн тайлангуудыг 5 хоногийн дотор хүлээ авч баталгаажуулах үүргийг хүлээсэн байна. Санхүүгийн тайлангуудыг шууд батлах нь ноцтой үр дагавартай гэж шударга ус эвслийн бүлгийн гишүүд тайлбарлаж байна. 4-5-ийн А, Б гэсэн заалтууд байгаа. За энэ бол одоо хөрөнгө нэгэнт одоо хөрөнгө оруулалтын татварын хөнгөлтийг оюу толгойхны өөрсдийнх нь гаргасан дүнгээр үгдүүгөө хүлээн зөвшөөр гэж байгаа. Тэр хэтрэлттэй, тэр зөрчилттэй гаргацсан тайлан дээрээ бодоод тэгээд татварын хөнгөлт нэмж авах гэж байна. Нөгөө яман дээр тэмээний гарц гэдэг болох гэж байгаа байхгүй юу? За энийг бодоход бол зөвхөн татварын хөнгөлт нь оюу толгойн өөрсдийн гаргаж өгснөөр л тэрбум долларын хөнгөлт авах гэж байгаа. Халуугдах ажлын хэсгийн дүгнэлтээр бол оюу толгой төслийг хэрэгжүүлэх явцад бараг 2 тэрбум долларын зөрчил илэрсэн. Энэ болгоныг авч үзэх ярих ёстой. Оюу толгойн гэрээг зас сайжруулахын төлөө ажиллах ёстой гэж эвслийн бүлгийн гишүүд үзэж байна. Банкны хорооноос 2-7 хоногийн дотор энэ шалгалтын хөрөнгө оруулалтын хэтрэлтийг шалгасан ажлын хэсгийн дүгнэлт Дубайн гэрээ хоёрыг холбож банкны хороон дээр дахиж сонсохоор болсон. Өнгөрсөн 7 хоног гэхэд одоо энэ ажлын хэсэг хилэлцэн. За түүний дараагийн 7 хоног гэхэд манай шударга ус эвслийн бүлгийн мэдэгдэлд засгийн газар ерөнхий сайд хэрхэн хандж байгаагаа албан ёсоор илэрхийлэх, энэ гэрээг засч залруулах үүргийг бид бас энэ мэдээлэлээр засгийн газарт үүрэг болгож байгаа. За оюу толгойн 2 дугаар шатны санхүүжилт бүтээн байгуулалтын ажлын төлөвлөгөө нэртэй гэрээнд тусгагдсан сөрөг үр дагавартай заалтуудыг 14 хоногийн дотор хүчингүй болох шаардлагатай гэж шударга ус эвслийн бүлгийн гишүүд мэдгэж байна. Бас ерөнхий сайдыг албан тушаалаас нь огцруулахаар тогтоолын төслийг боловсруулж гишүүдийн гарын үсгийг цуглуулж эхэлсэн байна. Ерөнхий сайдыг огцруулах багд нь шаардлагатай гэж үзвэл эрүүгийн хариуцлагын асуудал чаригдах ёстой гэж шударга ус эвслийн бүлгийн гишүүд мэдгдлээ. Одоо үзүүлэх мэдээлэл мөн л